Сайн байна уу? Наа бат шиг гэдэг. Өнөөдөр би та бүхэнд maintainable software гэдэг нэртэй web presentation тавих гэж байна. Аа, энэ хүү web presentation Long Binary City компани өмч явах болно. Өнөөдөр би та бүхэнд ямар сэдвээр одоо web presentation тавих гэж байна гэх юм бол хамгийн эхлээд бидний зорилго ба problem гэдэг зүйл талаар би ярих болно. Бидэнд ямар зорилго одоо байсан бэ? Maintain. Тэгээд ямар problem тулгарсан бэ? Хоёрдугаарт нь би JavaScript-ийн параметрийн талаар бага зэрэг ярих болно. JavaScript гэдэг нь бас түүхий холбогдолтой бас бага зэрэг мэдээллүүд тийм их зүйлс ярих болно. Гуравт нь би шийдэл одоо бидний тодорсон проблем би бид одоо хэрхэн яаж шийдсэн бэ? Ямар шийдэх аргууд байгаа вэ? Тэр талаар би гуравт нь ярих болно. Хамгийн ихдээ бидний зорилго юу вэ? Бидний зорилго болохоор одоо maintainable software гэж ярьсан. Maintainable software гэдэг нь болохоор юу гэсэн үг юм бэ гэх юм бол одоо урт удаан тогтвортой ажиллах програм гэж ойлгож байна. Урт удаан тогтвортой ажиллах програм гэхэд бол яах вэ гэдэг нь урт удаан maintainable software гэдэг нэр нь юу гэсэн үг юм бэ гэх юм бол maintainable code гэж хэлж болно. Урт удаан тогтвортой ажиллах код, урт удаан тогтвортой ажиллах код гэдэг нь урт удаан одоо тогтвортой ажиллах програм гэж ойлгож болно юм. Тэгэд өртөх боломжтой урт настай код ичих нь бол бидний зорилго. Тэгэд урт настай код ичихэд яагаад хэцүү байдаг вэ? Юу одоо ямар проблем байдаг вэ гэх юм бол одоо хамгийн ихний проблем бол big source code. Өдөр болгон одоо програм бичих тусам програм нь томрох тусам код нь томруулдаг, томруулдаг, томруулдаг. Програм гэдэг нь бол одоо reaction буюу нэгээс нөгөө хөдөлрөө ингээд дамжаа явдаг одоо гинжин холбоо шиг зүйл гэж ойлгож болно. Тэнгүү тэр гинжин холбоо дундаа тасарчих юм бол одоо програм нь гацсан, програм нь ажиллахаа болно гэсэн, програм нь докторгүй болно. Тэгээ програм нь томрохот одоо томрох болгонд тэр гинжийг маш олон удаа тасдах хэрэгтэй болдог, маш олон удаа програмыг өөрчлөх хэрэгтэй болдог. Тэгээд програм гэдэг зүйлийг одоо доктортой хадгалах гэдэг зүйл маань бол алдагддаг, програм нь томрох тусан. Үүнд нөлөөлдөг хамгийн том хүчин зүйл гэх юм бол одоо технологийн шинжилт. Яагаад тэр кодыг дахин дахин бичих шаардлагатай болдог вэ гэдэг нь технологи хариулт нь ер нь технологийн шинжилт байдаг. Өнөөдөр технологи гэдэг нь маш хурдтай өөрчлөгдөж явж байгаа. Маш хурдтай шинэ технологиуд өдөр болгон бас гарч байна. Одоо бараг хүмүүс бол одоо бараг хүн болгон ойлгодог болсон iPhone 3, iPhone 4, iPhone 5 одоо Samsung Galaxy энэ төрлийг одоо 6, 7 гэж технологи байнга шинжлэгдэж байгаа. Байнга програм шинжлэгдэж байгаа. Технологинд одоо өмнөх одоо үйлдвэрийн системүүд маань бас байнга шинжилгэдэж, програмууд маань бүгд шинжилгэдэж, хуучин програмууд, шинэ програм, шинэ үйлдвэрийн систем одоо шинэ технологи дээр одоо ажилладаг болчдөг одоо. Жишээлбэл Android одоо 3 үйлдвэрийн систем дээр 2, 3 дээр бичсэн програмууд ч юм уу Android 7, 6, 7 дээр одоо гарцсан дээр бол ажиллахгүй. Яагаад гэхээр нөгөө програм нь Android 3 дээр бичигдсэн ч юм уу. Тэгвэл энэ маань болохоор өнөөдөр дараагийн одоо бас хамгийн их одоо өөрчлөгдөж хамгийн их тогтворгүй байдаг одоо програмын хэл бол JavaScript. Яагаад бид нэр JavaScript-ийг сонгосон бэ гэх юм бол одоо JavaScript-ийг энэ презентацийн дээр бас голч ярих гэдэг нь гэх юм бол JavaScript маань өнөөдөр програмын ертөнцид бараг англи хэл шиг зүйлсэн гэж ойлгож байна. Програмын ертөнцийн англи хэл нь бол JavaScript гэж. Яа тэгэхээр мар JavaScript-ийн талаар сонсоогүй дуулаагүй програмист гэж байхгүй. JavaScript-тэр хамгийн их ажлын байр, хамгийн их одоо JavaScript програмист дэлхийд тэр маш их ажлын байр хэлбэг болдтук. Тэгэ дотроо бас JavaScript маань өөрөө байнга шинчлэгдэж явж байдаг, байнга одоо өөрчлөгдөж байдаг. Хамгийн тогтворгүй бас програмын хэлний нэг гэж ойлгож болно. JavaScript хэлний товчхон түүхийн дараа одоо бас мэдээлэл өгье гэж бодож байна. JavaScript-д програмын хэллэгийг 1995 онд Brendan Eich гэдэг хүн бичсэн. Энэ хүн нь болохоор яг тухайн үед бол Netscape гэдэг компанид 1995 онд ажиллаж байсан. Түүнээс өмнө бол энэ хүн 7 жил үүдний систем болон сүлжээний код бичгэд бас ажиллаж байсан тийм хүн байгаа. Тухайн Netscape гэдэг компани нь өнөөдрийн Mozilla буюу Firefox гэж ойлгож болно. Mozilla компани. Энэ хүн өнөөдөр ч гэсэн Mozilla-д бас ажиллаж байгаа. Тэгээд өөрийн Brave Software гэдэг нэртэй өөрийн бас компани байгуулсан.
тухайн үед 1995 онд Netscape гэдэг бол одоо парамерсэнсд бол шин тоглоом, тоглоомын дүрмийг ер нь өөрчилжсэн шин зүйл байсан гэж ойлгож байна. Учир нь түүнээс өмнө бол одоо парамерсэнс үйлдвэрлэлийн системийн дайм болж ирсэн. Microsoft бол ерөнхийдөө бол хамгийн сайн явж ирсэн гэж ойлгож байна. Microsoft, одоо Linux, Apple дээр хүмүүс тэр үед бол ямар үйлдвэрлэлийн систем сонгохгүй, ямар үйлдвэрлэлийн систем дээр ямар парамерс сонгохгүй гэж хүмүүс түрэн дээр хамгийн их боддог байсан бол Mozaic гэдэг нэртэй хамгийн анхны одоо интернет браузер гарч ирсэн. 91-2 онд би яг хэцэн санд байна. Тэгээд Mozaic гарч ирснээс хойш хүмүүс ямар үйлдвэрлэлийн системтэй байх нэх анхаарах байсан. Ямар ч үйлдвэрлэлийн системтэй, ямар ч компьютер байсан байх магад тэрэн дээр Mozaic гэдэг програм суулга түрүүгээ түүгээрээ дамжин одоо интернет рүү ордог. Интернетэд үзвэл одоо интернетэд үзвэл одоо Microsoft бол маш их хүчээ алдчихсан. Яг тэр хүм болгон одоо Microsoft-ийн үйлдвэрлэлийн систем нь ямар байна вэ? Тоохоо байсан. Яг тэр тэнд тэр Mozaic гэдэг нэртэй програм ажилладаг Internet Explorer. Тэгээд Microsoft бас өөрсдийн Internet Explorer гэдэг зүйлийг хийжсэн. Тэр нь бол Mozaic, Netscape-ийн ажилд бол маш муу. Тэгээд хамгийн сайн интернет браузер бол тэр үед Netscape байсан. Өнөөдөр бол одоо Firefox, Mozilla. Тэр үед Netscape одоо энэ хүн ажиллаж байгаад энэ ямар даалгавар өгсөн бэ гэх юм бол маш жижигхэн парамел бичигдгээ. Тэгээд хүмүүс одоо буруу зүр алдаатай буруу код бичижсэн гэсэн алдаа цаг гацчихдгүү. Тэгээд маш амархан хүн хурдан сурж болох хамгийн одоо хүн хамгийн хурдан сураад хамгийн амархан жижигхэн одоо ямар ч хамаагүй парам бичих боломжтой тим хэлцэг огоодгоо гэд даалгавар өгсөн. Энэ хүн 10 өдрийн дотор JavaScript дээр парамел бичиж Netscape browser дотор хийсэн. Энэ нь маш том амжилт нь төрсэн. Тэр энэ хүн бол өөрөө ч төсөөлөгөө одоо програмчлал баг хувьсгал хэмжээний хувьсгал хийсэн гэж ер нь бол хэлж болно. Маш том хувьсгал. Тим том хэмжээний амжилт нь төрнө гэж энэ хүн бол өөрөө ч бараг төсөөлөг баг. Тэгээд энэ хүү JavaScript гэдэг энэ хүмүүс маш хурдан сураад маш амархан одоо буруу зүрх чамаагүй юм чичээд нөгөөд нь муу код бичсэн ч гэсэн ажиллаж байдаг. Тэгэл хүмүүс ян зинзэн веб програмс одоо JavaScript-ийг ашиглан маш олон хүмүүс веб програм хийж эхэлсэн. Тэр үед тэрнээс болоод одоо trade marketing problem буюу одоо худалдааны тэмдгийн худалдааны одоо team problem үүсчихсэн. Лицензийн problem. Яагаад гэсэн чинь хүм болгон бүх одоо том компаниудын JavaScript-ийг худалдаж авахыг хүссэн. Microsoft JavaScript-ийг худалдаж авахыг хүссэн. Adobe-ийг одоо тэр үед байсан програмчид хамгийн том юм байна. Бүгдээрээ JavaScript-ийг араас хөөцөлдөж эхэлсэн. Тэгээд JavaScript бол зараагүй. Хажуугаар нь Java гэдэг нэртэй бас програмэр яг тэр үед бас гарч ирж байсан. Тэгээд Java, JavaScript-ийн хоёрыг ер нь бол их тесттэй. Java өөрийнхөө маркетинг, реклам, одоо юу гэдэг нь commercial book, реклам, номнууд гэх мэт өөрөө тэр зүйлээ маркетинг хийгээд маш сайн хийж чадаад Java гэдэг л бас тэр үед бас маш том гарч ирсэн Oracle компани. Тэгээд JavaScript зараагүй учраас одоо бус компаниуд өөрөөсөө маш бүгд одоо хууль бүрдэж гисэн зарахгүй гэсэн учраас тэгээд тэр trademark худалдааны тэмдгийн проблемээс одоо бүгд өөрөөр нэртэв. Гэхдээ JavaScript-ийг ер нь бол бүгд хуульч гисэн. Live script, Adobe болохоор Action script гэж хуулсан, Microsoft JScript гэж бүгд өөрөөр нэртэйгээр JavaScript-ийг маш олон янзын хууль бүр үүссэн. Тэгээд эндээс ямар хөрөлөө үүссэн бэ гэх юм бол одоо Internet Explorer дээр програм бичиж байгаа юм, Internet Explorer одоо веб програм бичиж байгаа юм. JScript-ийг ашиглаад JScript-ийг програм бичингүүд нөгөөх нь Firefox дээр Mozilla дээр ч юм ажилддаггүй. Mozilla дээр нь болохоор JavaScript-ийг бас өөр нэг хууль бүр яваад байдаг. Тэмгүүд өөр компаниудад өөр өөрийн JavaScript бичиж нөгөөдүүд нь бие биендээ ажилддаггүй ингээд проблем үүсэтсэн учраас бүгдийг нь стандартч болох үднээс ECMAScript гэж орж ирсэн. ECMAScript нь болохоор European Computer Manufacturer Association буюу одоо Европын компьютер үйлдвэрлэгчтэй холбоогд. Үүнээс эндээс одоо ECMA 262 гэдэг trade marketing script одоо trademark гэдэг scripting language specific area гэдэг international одоо олон улсын
ECMAScript гэж одоо олон улсын стандартын JavaScript гарч ирсэн. Тэгээд маш олон хүн өнөөдөр бас надаас өнөөдөр хүртэл асуудаг. Энэ ECMAScript гэж яах юм, Vanilla JS гэж яах юм, ActionScript, JScript гэдэг одоо маш олон юм байгаа. Бид нэр ямар ялгаатай юм бэ гэдэг. ECMAScript нь JavaScript-ээс одоо ямар ялгаатай юм бэ? Бас шинэ хэл юм болов уу гэдэг. Хүмүүс айгүй их бас бодлоо асуудаг. Үндэ ECMAScript гэдэг бол яг л JavaScript. Зүгээр нэр нь л ECMAScript гэж өөрчлөгдсөн болохоос яг л JavaScript гэж ойлгож болно. Хамгийн гол нь ямар ялгаатай юм бэ гэх юм бол ECMAScript-ээр бичигдсэн програм одоо интернет өгсөлөөр өрнө, Google Chrome байна уу, Mozilla байна уу, хамаагүй бүх одоо стандартын JavaScript одоо энэ ажиллаж байгаа бүх газар одоо тэр програм ажиллана гэсэн. Тэгээд түүнээс хойш одоо 1999 оноос 2014 оны хооронд бас одоо хамгийн томоохон гэсэн өөрчлөлтүүд харагдчихна. 1999 онд бол ECMAScript бол 3 гарч ирсэн. Дараа 2004 онд Dojo Toolkit гэдэг одоо library гарч ирсэн. 2006 онд jQuery, Yahoo UI гэх мэт одоо Moodle гэх мэт одоо library гарч ирсэн. 2007 онд extension JS, 2009 онд болохоор Angular гэж одоо Google өөрсдийн framework-ыг бас танилцуулсан байгаа хүмүүст анх. Тэгээд ECMAScript 5 бас стандарт болсон 2009 онд. Түүнээс хойш тэгээд Node.js, Backbone, Ember, Meteor гэд янз бүрийн бас эдгээр бас айгүй том одоо framework-ууд. Дараа нь 2013 онд Facebook React гэж одоо өөрсдийн library-ыг бас танилцуулсан. 2014 онд одоо Google-ийн бас нэгэн өөр project Polymer гэдэг бас JavaScript library. Тэгээ 2015-16 он гэж сүүлийн жилүүд бас аюулгүй бас өөрчлөлт орсон. Гэтэл тэр нь бол энд энэ бол 14-15 оны одоо зураг. Энэ зургийг би өөрөө аюулгүй фанэ гэж бодсон. Интернетээс олсон зураг. Яг гэх юм бол 2 сарын өмнө яг энэ зурган дээр гарч байгаа яг би байсан. Энэ зурган дээр юу хэлж байгаа нь stop guys guys. Sorry. Stop everything. Бүгдийн одоо хийж байгаа зүйлс JavaScript дахиад өөрчлөгдчихлөө гэв. Бид нэр шинэ framework одоо өөр нэг шинэ framework ашиглаж эхлэх хэрэгтэй боллоо. Эсвэл цаанаас нэг хүмүүс нь oh no. Би дөнгөж backbone-ыг сураад дуусчихад дахиад дайм гинэ. Гэн энэ зүйл бол одоо маш олон програмын компаниудад энэ зүйл одоо маш их болж байгаа. Програмын одоо бүх програмистүүд тулгарч байгаа гэдэг. Дөнгөж нэг framework, нэг library сураад дуусчихэд дахиад цодогдтой, дахиад шинжлэл, дахиад өөр шинэ технологи гал гарч ирээд байдаг. Нэг юм чинь I know it sucks to start over again. Одоо бүх мэдчихээн одоо бүгдийг дахиад эхлэх нь гэдэг бол маш муухай гэж байна. 2 сарын өмнө бол надад яг энэ проблем тулгарсан. Програм маань өдөр одоо өнгөрсөн 2 жил гарна, жоохон гарантай 99 хэсэгтэй байгаад ажилласан. 99 хэсэгтээ одоо програм маань нэгэн бас том хэмжээний програм бичиж байгаа. 20 хэдэн мянган файл source code болсон гэсэн тэрэд. Гэтэ одоо л багсаад нэгэн багссан байгаа. 10 хэдэн мянга болгож бас гэсэн ч гэсэн бас том. Гэтэл 20 хэдэн мянган файл одоо source code тэр том одоо болсон code бүгдийг нь би дахиад технээс нь бичих хэрэгтэй болсон. Тэгээд би бол хамгийн сүүлд бол бүх хийжсэн зүйлээ зогсоосан байгаа. Тэгээд тэр талаар дараа нь өөр хэдэн нэрээр ярих болно. Нэгэн жил бүр framework library-нд бас одоо насвардаг гэх юм ашиг ашиглаас гардаг дахиад хөгжихөө гэдэг зогсдог. Одоо шинэ технологиуд гарч ирээд өмнөхөө дандаа kill хийдэг. Нэгэн энэ бас миний бас Google-дээс олсон зураг. Энэ нэг нөхөр Twitter дээр ичсэн одоо пост харагдчихэ. Би баг сүү авч чадгаасан JavaScript framework-с удаан хадгалах юм шиг байна гэсэн. Ягаад тэгэхээр маш хурдтай технологиуд өөрчлөгддөг болсон. JavaScript framework шинэ framework-д гарч ирээд нөгөөдөл нь тун удахгүй ашиглаас гараад дахиад нөгөө програмуудыг үйлчлэх болдгоо. Өнгөрсөн жил нэг технологи ашиглаж ирсэн чинь энэ жил нь тэр нь хоцсорд бол тэгэл өнгөрсөн жилийн бичсэн одоо бүх кодоо шинэ үүргөө дахиад бичих хэрэгтэй болдог. Энэ бол маш олон хүний хувьд бас маш олон проблем байгаа.
тэгээд өнөөдөр JavaScript мэн одоо яг юу болсон бэ гэх юм бол JavaScript гэдэг нь өнөөдөр бол universal virtual machine болсон гэж ойлгож байна. Яагаад гэх юм бол өнөөдөр JavaScript гэдэг зүйл бол одоо хандлал хаасаг байдаг болсон. Машин дотор JavaScript, зурагтан дотор JavaScript, гар утсан дотор JavaScript. JavaScript бол одоо хаасаг одоо ажиллаж байна. Тэгээд компаниуд зөвхөн JavaScript-д зориулсан бас програм бичдэг болсон. Одоо жишээлбэл JavaScript дээр одоо суурилсан програм хэлнүүдэд өөрөөр програм хэлнүүд, өөрөөр компаниуд, өөрөөр зорилготой бүгдээрээ JavaScript-д зориулж одоо энд бол JavaScript-д зориулсан програм хэлнүүдийн чагсаалт харагдаж байна. Энэ бол нэлээд урт чагсаалт. Жишээлбэл бид нэтээс одоо TypeScript гэх юм бол Microsoft-ийн JavaScript, Dart нь болохоор Java шиг юу гэдэг Google-ийнх гэл JavaScript++, CoffeeScript гэхмэтчлээ. Одоо энд бол ингээд маш олон одоо өнөөдөр бол JavaScript өнөөдөр хүртэл одоо шинээр дахиад шинээр бичигдэж байгаа JavaScript-ийг зөвөрүүлэн JavaScript гэдэг бол өнөөдөр бол universal одоо virtual machine гэж одоо бүх юуны бараг тийм зүйл болсон. Ямар өвлийн машин, ямар төхөөрөмж байх нь хамаагүй тэн дээр бараг хаасаг одоо JavaScript ажилладаг бас тийм учраас JavaScript-ийн ажлын байр бол одоо дэлхийд хамгийн их хэлбэг байгаа. Тэгэд энэ бүх проблемыг одоо яаж шийдэх вэ? Одоо яаж өнгөрсөн жил бичсэн кодоо би энэ жил дахин бичихгүй байх вэ? Шинэ технологи руу шилжтээ одоо энэ бол одоо бидний өмнө байгаа одоо шийдэх юм проблем. Үүн зориулсан бас маш олон номнууд байдаг. Одоо Real World Maintainable Software гэдэг Overly гэдэг эдний хас маш сайн сайн номнууд хийдэг. 10 код гэх одоо практик заавар гэдэг янз янзын одоо good practice, сайн practice, тестлэх боломжтой програм бичих маш олон янзын аргууд байгаа. Гэхдээ эднийгэр нь бол бүгд хангалттай биш байсан. Янз бүрийн номнууд аваад бүгдийг үтсэн чигсэн эднэр бол дандаа нэг жоохон одоо проблемын нэг жоохон хэсэг байсан. Яг зургийг нь одоо бүхэлд нь томоор нарья гэдэг энэ бүрдэн харах юм бол бидний дахин боловсруулах гэдэг зүйл хэрэгтэй бас. Энэ бол миний одоо шийдэл. Яг гэх юм бол би өнгөрсөн үеэд бичсэн 20 эдэн мянган файл одоо source code-ийг би дахиад бичих бол бичнэхээс бол одоо чадахгүй. Дахиад нөгөөдгөө нэг бүтэн жил гараа бичнэ нөгөөд жилийн дараа нөгөөдгөө дахиад бацаа гэдэг нь. Тэгэхээр бидэнд яаж одоо өнгөрсөн жил бичижсэн кодоо энэ жил одоо дахин ашиглах вэ? Одоо дахин боловсруулалт хийх вэ? Үүний тулд одоо хариулт нь юу байсан бэ гэх юм бол JavaScript өөрөө байсан. Үүний шийдлийг нь би юу гэж харсан бэ гэх юм бол би JavaScript гэдэг би өөрийнхөөрөө дахин хийхийг хүссэн. Яагаад гэх юм бол би дахин ECMAScript 5 гэдэг одоо стандарт нэг байгаа учраас ECMAScript 6 2015 16 онд бол ECMAScript 6 байсан. Бол хүмүүсийн гар дээр ADD ашиглагдчихсан. Тэгээ 16 онд ECMAScript 7 бичгдээд болсон. ECMAScript 7 нь бол миний сэтгэлд бол хүрээгүй. ECMAScript 7 бол өмнөхөөс илүү бүгд ордчихжээ гэж би бол харсан. Тэгээд би өөрийн JavaScript-ийг хийхийг хүссэн. Өнгөрсөн жилд би ярьжсэн Java framework гэдгийг би хийнэ гэхдээ би JavaScript хийхийг бол хийнэ гэж ярьж байгаа. Өөрийн framework-ийг хийнэ. Тэгэхгүй бол энэ олон framework-ууд дандаа би ямар нэгэн шинэ framework гараад ирдэг тэрнийг ашиглаад үзэх болгонд үргэлж сэтгэлд өрөхгүй ямар нэгэн зүйл үүдэг үргэлж ямар нэг алдаа байдаг би тэгэд тэдний алдааг нь засчих өгөө тэдний баг ажлыг нь хийж юм шиг болдог ямар нэгэн энэ зүйл мэнь байнга давтагдчихээс учраас би өөрийн GFO framework гэдэг зүйлийг хийхийг хүссэн. Тэгээ өөрийнхөө хийсэн зүйлийн алдааг нь засчих илүү хэлбэр тэгээд өгчүүлэхэд ч гэсэн илүү хэлбэр хаол нэж одоо тэгээ би өөрийн тэгэл одоо өөр бусад том компаниуд бүгдээрээ бас өөрсдөөр хийдэг болсон. Microsoft гэх юм бол одоо TypeScript гэдэг JavaScript-ийн хөгжүүлсэн маш одоо том хөгжүүлсэн хөтөлбөр байгаа. 2 сарын өмнө би Material Design гэдэг Google-ийн англиор одоо англиор 1-2 руу шилжсэн. Англиор 2-ыг нь ашиглаж үзэх гэдэг Material 2 гэдэг ашиглаа үзсэн чинь англиор 2 нь одоо тийм багаар Google-ийн одоо англиор 2-ыг хийж байгаа. Баг нь бүхэлдээ тэр чигээр материал дизайн төвтэйгээ TypeScript гэдэг хэлээр шилжчихсэн байсан. Өмнө нь бол ECMAScript 5 дээр байсан. Тэгтэл TypeScript рүү шилжсэн.
TypeScript гэдэг нь болохоор Microsoft-ийн JavaScript-ийн бас нэг хөгжүүлсэн хэлбэр. Гарч ирээд олон жил болсон боловч нэг олон хүний анхаарлыг бол татдаг байсан. Гэтэл одоо энэ жилээс сэгтээд айгүй их одоо хүмүүсийн анхаарлыг татчихлаа. Яагаад гэсэн чинь Angular баг нь бүхэлдээ тэр чигтээ TypeScript-ийг одоо гол хэлээ болоод сонгосон. Тэгээ яагаад гэсэн чинь үнэхээр тэр нь сайн байсан. Тэгээд хоёрдоорт маш олон хүн бас TypeScript-ийг хэллэг шинээр сурах хэрэгтэй болсон. TypeScript гэхэл Angular 2-ыг ашиглахын тулд Angular 1-ийг ашиглаж ирсэн хүмүүс Angular 2-ыг ашиглахын тулд ялтчгүй TypeScript-ийг бас сурах шаардлагатай болж байсан. Тэгээд энэ бүх одоо проблемууд тэнгууд Facebook Flow гэдэг өөрсдийн бас одоо Microsoft-ийн TypeScript-тэй бас ойролцоо өөрсдийн бас JavaScript хэллэг Flow гэдгийг хийсэн байгаа. Их мэдчлэн компаниуд бүгд өөр өөрсдийгөө хийж гисэн JavaScript өөрийн хувилбарыг. Тэгээд Long Binary City компани манай компаниас өөрсдийн JavaScript-ийг хийгийг хүссэн. Яагаад тэгэхээр кодууд маань дандаа хамгийн удаандаа хэтлэгдэл 6 сар болоод дахиад бичдэг, жил болоод дахиад бичдэг. Кодууд маань ерөөсөө урт настай кодууд байхгүй учраас технологиуд байн шинчлэгдчихсэн учраас би өөрийн JavaScript-ийг хийлэг зөвхөн өөрийнхөө одоо шинжил төгжлөлтийг бүгдийг хийхийг хүссэн. Яг үүнийг хийдэг одоо өөр одоо прожектууд бас хийдэг прожект програмууд байгаа. Үүн дотроос одоо хамгийн том нь хэм бол Babel гэж байгаа. Babel нь бол өнөөдөр бол одоо дэлхийд байгаа JavaScript compiler гэж ярддаг. Одоо compiler гэдэг нь ойлгохгүй юмсд бол одоо орчуулагч ойлгож болно. Өнөөдөр энэ Babel-ийг хэн ашигладаг вэ гэнгүүт Facebook, Cloudflare, Netflix, Mozilla, Yahoo, PayPal одоо дэлхийн бүх том компаниуд бүгдээ энэ Babel-ийг ашиглаж байгаа. Одоо өөр өөрсдийнхөө JavaScript хувилбаруудыг бичиж өөрсдийн бичиж түүнийгээ Babel-ийг ашиглаж ECMAScript 5 одоо стандарт JavaScript руу хөрвүүлдэг гэсэн үг. Тэгээд стандарт JavaScript хөрвүүлнэ гэдэг нь юу гэсэн юм бэ гэх юм бол бүх одоо Internet Explorer, Firefox, Google Chrome, Android, iPhone одоо BlackBerry юу гэдэг бүх стандарт одоо ажиллаж байгаа бүх төхөөрөмжнүүд бүх software програм дээр тэр код нь програм нь ажиллана гэсэн үг. Одоо өнөөдөр бол хүн ямар browser ашиглаж байгаа нь хамаагүй Internet Explorer вэ нөө, Firefox вэ нөө, эсвэл Google Chrome, Opera, Safari ямар ч browser ашиглаж байгаа өнөөдөр Facebook руу ороход тэр browser дээр Facebook ажиллаж байгаа. Тэр нь яагаад гэхэнгүүт Babel-ийг ашиглаж одоо ECMAScript 5 стандарт хөтөлбөр лөө хөрүүлдэг гэсэн өөрсдөө бичсэн кодыг. Тэгээд Babel-ийг ашиглаж байгаа компани гэдэг нь нэлээд урт чагсаалт одоо дэлхийн технологийн одоо хамгийн том гэж сонсохоор бүхэл бараг компаниуд өнөөдөр Babel-ийг ашиглаж байгаа. So Babel гэдэг нь ерөнхийдөө одоо орчуулагч гэж би түрүүн хэлсэн. Тэгж ойлгож байна. Одоо энд харах юм бол жишээлбэл нэг компани өөрсдөө ингэж товчилж бичдэг дараагийн JavaScript version ч юм уу товчлоод бичдэг тэр кодыг нь баруун талд нь одоо энд бол харагдах ба дараагийн generation одоо дараагийн үеийн JavaScript-ийг өнөөдөр гээд дараагийн шинэ одоо JavaScript бичлэгийн бичингүүд нөгөө тийм бүх browser дээр ажиллах одоо ийм код болгож хөрвүүлдэг гэсэн зүүн талд байгаа одоо энд бичсэн кодыг жишээлбэл одоо энэ xxx dot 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 цэг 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 x гэж бичсэн. Үүнийг бол одоо ямар ч browser бол өнөөдөр бол ойлгохгүй. Тэнгүүд хүмүүс өөр өөрсдийнхөө ингээд товчлоо бичсэнгүүд үүнийг нь одоо стандарт JavaScript код болгож хөрвүүлдэг гэсэн үг нь Babel. Тэгээ ийм зүйлсийг бол бүгдэнийг нь хөрвүүлж байгаа ийм гэдэг нь өнөөдөр бол одоо дэлхийд байгаа JavaScript хамгийн том нь бол одоо Babel байгаа. Тэгээд Babel гэж байсаар байтал яагаад би JavaScript-ийг дахин бичих гэсэн мэх юм бол миний хүсчсэн зүйл нь юу юм бэ? Би зөвхөн Babel бол зөвхөн JavaScript-д зориулсан. Миний хүсчсэн зүйл нь болохоор би зөвхөн одоо JavaScript-д биш бүх төрлийн хэл ямар ч хамаагүй хэл бичихэд зориулсан тийм програм бичих хүссэн. Учир нь яагаад тэгэхээр миний бас өмнө бичсэн 2-3 хэлнүүд байгаа. Темплейтин хэл, дизайн бичиг зориулсан одоо веб аппликейшн дизайны хэл гэж байгаа. Өөр бас миний 2-3 хэлнүүд байгаа.
дата баазын програмын хэллэгээ гэх мэтчлэн. Тэнгүүд тэдгээр хэлэндээ ч бас ашиглаж болох гэж JavaScript-ийг шүтчихэд ер нь бүх төрлийн хэл бичиж ямар ч хамаагүй програмын хэл бичиж болох одоо ямар ч хамаагүй хэл бичиж болох тийм би програм бичгийг өссөн. Төвөндөөс хамгийн том том асуудал юу байсан бэ гэнгүүт одоо унших чиглэл энэ бол миний хамгийн том сорилт байсан. Жишээлбэл монгол чиг бол одоо дээрээс доош уншдаг. Гэхдээ баг нь бол одоо зүүнээс баруун тишээ. Хамгийн эхлээд эхний багныг нь дээрээс нь доош уншд тусаад дараа нь хоёр дахь баг нь болохоор зүүнээс баруун тишээ уншаа. Одоо энэ сумны дагуу. Тэнгүүд Япон манга гэдэг одоо манга унших үзэж байгаа хүмүүс бол анх удаа уншвал айгүй эвгүй. Аа хэд жоохон уншаа сурчсны дараа энэ маш амархан ингээ. Энд хамгийн одоо энэ төвөгтэй хэцүү проблем нь юу гэдэг нь энэ манга баруунаас зүүн тишээ ингэж уншдаг. Гэтэл одоо бид нар бол ихэвчлэн зүүнээс баруун тишээ ингэ уншаа сурцсан байгаа. Гэтэл Японы зургууд нь одоо эндээс нь ихэж хараад ингэж уншаад энэ сумны дагуу одоо ингэж уншина гэсэн үг. Энэ бол айгүй одоо хамгийн анх одоо манга уншсан хүмүүс бол эндээс нэг их шаншаад үйл явдлыг нэрээс ойлгодгоо ямар утгагүй одоо ухарч явж байгаа юм шиг бол яг харагдах болно. Яагаад гэвэл энэ маань эсэргээрээ ингэж уншиддаг учраас тэнгууд бид одоо хөгжмийн програм бичих гэнгүүт одоо энэ нотнуудыг бас яаж чи би болохоор бүх төрлийн програм хэл гэсэн математикийн хэл шинжлэх ухааны хэл гэдэг бүх төрлийн хэл одоо ямар ч хамаагүй хэлийг дизайныг хэлж яаж болно. Энэ бүх хэлийг одоо зориулсан тийм хэл бичиг зориулсан програм хэл бичиг зориулсан програм бичиг өгсөн. Тэгээд би 2 сарын өмнөс тэд судлаа хийж яваад Прэт гэдэг хүний номыг уншсан. Прэт гэдэг хүн нь болохоор 1944 онд төрсэн. Тэгээд компьютерийн шинжилгээ ухааны талаар одоо сургуулиудаас тэргээр айгүй олон жил амьдарч байгаа. Одоо анжилж амьдарч байгаа юм. Тэгээд энэ хүний 1970 онд Сигол гэдэг нэртэй програм хэл бичээд түүнийхээ одоо яаж унших одоо тэр заврыг нь одоо програмын одоо энэ проблемыг бүгд одоо энийг шийдэх аргын талаар бичсэн ном гаргасан байсан. Бүр 1970 онд одоо Microsoft, Apple компани аль аль нь бүр огт байхгүй хад энэ хүн бүр эсвэл тэр проблемыг шийдсэн байсан гэж би бол ер нь харсан. Тэгээд энэ хүн өнөөдөр хүртэл амьд одоо Stanford-ийн сургуульд одоо хичээл зааж байгаа. Компьютерийн шинжилгээ ухаан гэдэг. Энэ хүний карьерт энэ хүн юу хийжсэн бэ гэнгүүт natural language processing гэж одоо энгийн хэлээр бичсэн зүйлийг процесс их тийм хэлний юугаар энэ хүн бол карьер одоо ажиллаж амьдэрсэн хүн өөрийнхөө амьдралд одоо жирийн одоо natural language гэдэг нь болохоор яг хүний хэл гэсэн үг. Компьютер хэл биш одоо зөвхөн хүний энгийн хэлээр бичсэн энэ зүйлийг машин уншаад ойлгоно. Ийм юм яаж хийх вэ гэдэг. Тэгээ энэ үний номыг уншиж хагаад би одоо Прэтийн топ 5 дизайн гэдэг дээрээсээ доошоо дизайн гэдэг нэг нэртэй ном бичсэн байсан. Тэр номыг уншиж хагаад би Simple Table гэдэг нэртэй одоо жижигхэн програм бичсэн сая өнгөрсөн 2 сарын хугацаанд. Simple Table гэдэг нь юу юм бэ гэнгүүт энэхүү одоо Simple Table нь одоо миний шийдэл. Энэ мэнь одоо юу юм бэ гэнгүүт одоо хоосон багажны хайрц гэж ойлгож байна. Simple table-д энэ дотор бол үн одоо яг анх simple table гэдэг зүйл мэнд дотор бол хов болсон. Гэхдээ ингээд одоо багажнуудаа хийгээд ашиглаж эхэлнэ гэсэн дүр гэж эхэлнэ. Тэгэхэд бол одоо бидний ямар одоо энэ simple table-ийг бид нэр ашиглахтаа яаж ашиглах вэ гэнгүүт одоо ямар нэгэн одоо хүмүүс илэрхийлэмжж байгаа expression гэж ярьдаг expression гэдэг нь одоо ямар нэг илэрхийл жишээлбэл зураач хүмүүс бол өөрийгөө зураг зурж өөрийгөө илэрхийлдэг. Одоо дууч хүмүүс бол дуугаа дуулж өөрийгөө одоо илэрхийлнэ. Гэх мэт ч нэг хүн болгонд хинбэ гэдэг. Одоо чи хинбэ юу хийдэг вэ гэнгээд хүн болгон өөрийгөө илэрхийлэх ямар нэгэн зүйл байдаг. Түүн дээр айтлах одоо код мэн одоо simple table мэн одоо програмыг одоо компьютер одоо машин бидний бичсэн одоо кодыг уншиж хэлэхэд бол яг л ийм зүйл харагдаж байгаа. Одоо ямар ч хамгийн анх харахад бол одоо юу ч танигдахгүй ингээд янз янзын тэмдэгтүүд л харагдаж байгаа гэсэн үг. Тэгмэд бид нэр одоо илэрхийлэмж гэдэг зүйлийг би бол 4 уусан нийтдээ. Тэгэд
миний одоо бичсэн код энэ талаар чинь симбэл тавилээд энэ бол миний одоо карьер амжилттай одоо нийт одоо параметр чиглэлд нүдрүүд бичсэн хугацаанд миний бичсэн одоо хамгийн том хамгийн үр өгөөжтэй код гэж хэлж болно. Энэ бол хэдхэн мөр одоо богинохон код. Гэхдээ энэ бол миний бүх амьдралынхаа турш бичсэн одоо хэдэн сая урт мөрт код учраас тэрнээс илүү том зүйл гэж би бол юунгээ бол бодож байгаа. Энэ зүйл яасан бэ гэнгүүт одоо түрүүний бүх тэр проблемыг одоо энэ унших энэ бүх проблемыг ийм цөөхөөдхөө мөр код болоод хурангуйцсан гэсэн үг. Тэгээ үүнийгээ би expression гэж нэрлсэн. Expression гэдэг нь болохоор илэрхийлэл гэсэн үг. Тэгээд энэ symbol table нь болохоор дотроо дөрвөн ширхэгийн одоо expression байгаа. Хүн одоо дөрвөн төрлийн илэрхийлэл энэ зүйлийг сурцсан байгаад одоо ямар ч хүн үүнийг ашиглаад одоо компьютерт одоо яаж програм уншихыг зааж өгч болно заах одоо боломжтой болно гэсэн хурангуйсан одоо түүний хамгийн ихний илэрхийлэл нь болохоор тодорхойлох тэмдгүүд гэж би одоо хуваасан. Тодорхойлох гэдэг нь бол одоо бүх одоо програм одоо уншихтаа хамгийн эхлээд одоо уншихтаа бүх тэмдэгт болгоноос ч асуу чи юу вэ гэнгүүт би бол тодорхойлох тэмдэгтээ одоо бүх өөрийн илэрхийлэл гэж асууна гэсэн. Одоо хамгийн энгийнээр тайлбарлал би бас сайн тайлбарлах гэж чадахгүй. Жишээлбэл одоо symbol table одоо үүнийг уншиж чинь тэгэд одоо програм маань үүнийг уншиж чинь компьютер машин тэгэд үүнийг уншаад өөрийгөө илэрхийлээ гэдэг юм бол энэ маань юу гэж хэлэх юм бэ? Би бол identifier гэж хэлнэ. Одоо юу бүх үгнүүд бол identifier нэр одоо бүх ямар ч хамаагүй үгнүүд гэсэн ямар ч нэр одоо үг болгон маань ямар нэгэн зүйлийг илэрхийлж байгаа одоо ямар нэгэн хэл ямар нэгэн хэл бичгэд бүх хэлэнд бүх үгнүүд хүний нэр ч юм уу одоо нэм юу ч гэж болно бүх үгнүүд ямар нэгэн утгатай тэгээд зарим үгнүүд бол бүр олон утгатай. Гэхдээ ямар нэгэн зүйлийг илэрхийлж байгаа. Тэгээд хамгийн эхлээд одоо үгнийг уншаад өөрийгөө илэрхийлгээд ингэнгөө одоо програм маань үздэгч хариулна гэсэн үг. Би бол identifier. Тэгвэл програм ийм зүйлийг харлаа. Чи одоо өөрийгөө илэрхийлээ юу вэ гэнгүүт энэ үдэс number гэж хэлнэ. Би бол тоо. Одоо бүх төрлийн тоо, бодрагын тоо, ардын одоо scientific одоо шинжлэх ухааны тоо гэх мэт ч одоо физикийн тоо, янз бүрийн тоо одоо бүх тоонуудыг харангад одоо өөрсдөө би бол тоо гэдээ илэрхийлнэ. Тэнгүүд одоо бид нэр зүгээр одоо тодорхойлсон юм шиг л одоо энэ юм бичиж байгаа. Гэхдээ энэ нь бол function одоо бүх хязгаарыг хийж эхэлнэ гэсэн. Тэгэд бид нэр одоо symbol table гэдэг зүйлтэй одоо энэ хос хайрцагт бид нэр одоо дүү гэж хэлж байна гэсэн хамгийн эхлээд тэнгүүд бид хамгийн эхлээд одоо тодорхойлох тэмдгүүд тэр нь болохоор declaration expression гэж нэрлсэн. Declare гэдэг нь одоо тодорхойлох тэгээд number гэдэг зүйл бол declaration expression одоо identifier бүх үгнүүд бол declaration тодорхойлох тэмдэгээ тэгээд цэг таслал одоо энэ тэмдгүүд бол тодорхойлох тэмдгүүд шүү гэд гих мэдчлэн ингэ одоо чагсаага биш чинь тэнгүүд одоо машин маань одоо бидний хүний бичсэн кодыг уншаад одоо эдгээр зүйлсийг одоо уншаад ойлгодог болж эхэлж байна гэсэн үг. Эдгээр зүйлс бол одоо тодорхойлох тэмдгүүд ээ гэд. Хоёр дахь нь болохоор binary тэмдэгт гэж байгаа. Binary expression. Binary гэдэг нь одоо юу гэсэн үг юм бэ хэмээн хоёртын тооллын систем гэсэн үг. Одоо гиттууд бол yin yang гэж ярьдаг. Монголчууд арга бэлэг одоо философ гэдэг гиттийн бүх одоо философик сургуулийн үндэс суурь нь бол дао гэдэг философоос эхэлдэг. Одоо ийн яан гэдэг тэр нь болохоор одоо бүх зүйл огтргуутнаас бүх зүйл хоёр талтай нэмэх хасах, өдөр шөн, харанхуу, гэрэл, гэрэлтэй харанхуу гэдэг шиг. Тэгээд нэмэх юу гэдэг бүх зүйл хоёр талтай гэсэн одоо философ. Ирэг сүрэг, өндөр нам одоо юу гэдэг өдөр шөн, өглөө орой гэх мэтчлэн. Тэнгүүд энэ binary expression маань болохоор яг ийм утгатай. Энэ зүйл маань юу вэ гэх юм бол одоо шилбэл бид нэр одоо математикийн тэмдэглэгээнүүдийг одоо бичиж эхэлж байна. Одоо хэл зөвхөж эхэлж байгаа. Энэ зүйлийг одоо хамгийн эхлээд компьютер маань үүнийг уншин x өөрийгөө илэрхийл гэх тэнгүүд x маань би бол identifier, би бол нэр гэж одоо илэрхийлнэ. Окей. Дараа нь уншин нэмэг тэмдэг энэ юу юм өөрийгөө илэрхийл гэх тэнгүүд одоо хамгийн эхний binary expression. Энэ нь болохоор би бол binary expression гэж хэлнэ.
Энэ нь binary expression гэдэг нь юу гэсэн үг юм бол би зүүн тишийг уншин бас баруун тишийг уншина. Миний зүүн баруун хоёр талд хоёрланд нь юм байх хэрэгтэй гэсэн үг. Ийм тохиолдолд энэ тэмдэгтүүдийг бол binary expression гэж нэрлэж байгаа. Тэгээ одоо энэ доор харагдаж байна. Зүүн талд нь x, баруун талд нь нэмэлт тэмдэг, тэнцүүгийн тэмдэг. Одоо хамгийн эхэндээ бол одоо код маань бол үүнийг index хэлнэ гэсэн 0. Одоо binary expression. Энийн зүүн талд нь юу байдаг юм бэ? X одоо identifier энэ зүйл маань бол юу чихгүй. Баруун талд нь юу байна вэ гэдэг нь нэмэлт тэмдэг байна гэж байна. Баруун талд нь нэмэлт гэдэг нь өөрөө бас binary expression. Зүүн талд та баруун талд та бас ямар нэгэн хоёр талд та ямар нэгэн зүйлтэй байж ч. Тэгээд энэ зүйл маань одоо ингээд задраад одоо бидний зорилго бол ингэж одоо кодыг задлах. Ингэснээр одоо машин маань үүнийг ойлгож үйлдэл хийж эхэлнэ гэсэн үг. Хамгийн эхлээд одоо энэ зүйлсийг дуусгаад эднэр зүйлсийг нэмээд хооронд нь эцсийн хариуг нь тэнцүү тэмдэг x гэдэг энэ шиг өгнө гэдэг. Энэ маань бол одоо зүүнээсээ баруун уншиж байгаа. Яагаад баруунаас зүүн тишээ? Яагаад гэх юм бол хамгийн эхлээд тэнцүү тэмдгийн баруун талтай байгаа үйлдэлүүдийг бүгдийг хийж дуусан. Ингээд одоо энд байгаа бүх үйлдэлүүдийг хийж дуусаад эцсийн хариуг нь зүүн тишээ энэ x рүүгээ өгж байгаа гэсэн. Тэнгүүд баруун талд нь бол binary expression байна. Бас нэмэлт гэдэг binary expression. Тэр маань бол зүүн баруун талд нь бол хоёр ширхэг тоо. Тэгээд энэ хоёр тоог хооронд нь нэмээд тэгээд x гэдэг яаж вэ? Дараа нь энийг арай жоохон төвөгтэй болгоё гэнгүүд. Одоо үүнийг яаж унших вэ гэнгүүд x гэдэг. Тэгтээ энийг уншна. Хамгийн эхлээд одоо эхнээс нь маань одоо компьютер маань энэ бичсэн кодыг уншиж эхэлж байна гэсэн үг. Хамгийн эхлээд гарангууд x гэж гарч ирнэ. X өөрийгөө илэрхийлгээд тэгмэд би бол identifier, би бол зүгээр тодорхойлогч аа гэж. Дараа нь баруун тишээ уншин чи өөрийгөө илэрхийлээ гэдэг нь би бол одоо binary expression гэж нэ. Binary expression одоо энэхүү тэнцүүгийн тэмдэг баруун талд байгаа энэ бүх зүйлийг яаж мэдээд одоо дууссныг мэдээд дараа нь ийшээ өгөх вэ? Энэ бол problem. Яа гэх юм бол энэ маань бол баруун зүүн тиш айгүй их холбож уншиж байгаа. Хамгийн ихдээ энэ үйлдэлүүдийг яаж хийх вэ гэх юм бол хамгийн ихдээ энд байгаа одоо үрж хүлдлийнх нь хоёрыг хоёроо үржүүлэх. Дараагийн үед маань болохоор энэ үйлдэл гэж одоо баруунаас зүүн тиш уншина. Зүүн тиш явж одоо хоёрыг хоёроо үржүүлчихэд нэгийг нэмээн 5. Дараа нь баруунаас зүүнээс баруун тиш уншина. Энэ зүйлсийг хийж дуусны дараа 3-ыг хасах. Тэгээд хоёр эцсийн хариу гарч ирнэ. Тэнгүүд эцсийн хариуг нь дараа нь x үгээр унших. Баруун зүүн холбож айгүй хөнсөж байгаа. Үүнийг мэн одоо компьютер мэн яаж ойлгох вэ гэдэг юм бол энэ тоонууд мэн бүгдээрээ юутай өөр өөрийн гэсэн одоо тоотой expression гэдэг мэн одоо бүх identifier бол 21 гэсэн одоо тоотой 21 тэгэнгүүд параметр одоо эхлээд уншин чи x identifier өөрийгөө тодорхойлох бүх тодорхойлох тэмдгүүд 21 гэсэн тоо байна. Тэгээд дараа нь тэнцүүгийн тэмдэгэд гарч ирнэ. Тэнцүүгийн тэмдэг маань болохоор 3 гэсэн тоотой байгаа. Энэ маань юу гэсэн юм бэ гэвэл одоо нэг expression гэдэг төрний код маань болохоор 3-аас баг тоотой болтол баруун тиш уншина гэсэн үг. 3-аас их тоотой баруун талд гарч иж байгаа юмнууд маань одоо дандаа одоо энэ тохиолдолд энэ хүртэл одоо код маань параметр уншицсан байгаа. Зүүн талд юу байгаа гэдэг мэдчихэж байгаа. Баруун талд юу байгаа гэвэл одоо параметр нь юу ч мэдэхгүй байдаг. Курсор маань бол яг энд байгаа гэсэн үг. Тэгээ баруун талд маань баруун тиш хэр хол унших юм бэ гэнгүүд 3-аас баг тоотой болтол уншина гэсэн үг. Тэгээд 3-аас их тоотой байх юм бол үргэлжлүүлээд баруун тиш уншаал. Тэгээд 3-аас баг тоотой болтол юм бол энэ зүйл бүх үйлдэл дууссан гэж ойлгоод x руугаа өгнө гэсэн үг. Тэнгүүд үргэлжлээд цаашаа уншингууд баруун талд нь юу вэ? X одоо тоо number гэж өөрөө илэрхийлгээл тэнгүүд би бол тоо би бол 21 гэдээ өөрөө илэрхийлж байгаа. 21 гэдэг маань 3-аас их тэнгүүд үргэлжлээд баруун тиш уншина гэсэн. Дараа нэмэх тэмдэг гарч иж байна. Нэмэх тэмдэг маань бол 13 гэсэн тоотой байгаа. Тэнгүүд 13-аас одоо баг тоотой энэ маань уншина гэсэн үг. 13-д эсвэл тэнцүү үе баг тоотой уншина. Хэрэв 13-аас их тоотой байх юм бол баруун тиш яваа л байна гэсэн үг. Тэнгүүд 21 гээд дараагийнх нь гарч иж байна. 21 маань бол 13-аас их тийм учраас үргэлжлүүлээд баруун тиш уншина гэсэн үг. Дахиад баруун тиш уншингууд 14 гэж гарч ичээн. 14 маань 13-аас бол их. Тэнгүүд үргэлжлээд бас баруун тиш уншина гэсэн. Тэнгүүд 14-өөс одоо 21 маань бол их. Тэнгүүд энэ маань одоо үржил тэмдэг маань бас одоо курсор маань бол одоо хоёрын дотор яг энд ирсэн байгаа. Тэгээд 21 гэдэг маань энэ 14-өөс их учраас үргэлжлээд бас уншина.
дараа нь хасах тэмдэг 13 гарч ичээ. 13 маань бол 14 гээд одоо энд би самс 13 гээд энэ маань 14-өөс баг болчихож байгаа. Тэнгүүд энэ маань дахиж баруун тийш уншихгүй гэсэн. Тэнгүүд хамгийн эхлээд одоо энэ үйлдэлүүд бүгдээр уншихтаа дуусчлаа гэж ойлгож байна. Энэ зүйл бүгдээр зүүн тал нь болоод 13-ын баруун талд одоо энэний баруун талд юу вэ гэдэг үргэлжлэн уншина. 13-аас хасах гэдэг нь бол 13 гэсэн таагаа. 13-аас баг татсан утгатай одоо үргэлжлэн уншина гэсэн. 21 гэж ачаад байгаа програм энэ дуусаа. Тэнгүүд одоо програм нь бол ингэж одоо харж байна гэсэн эцсийн юм нь юу болсон байх ингээд. Хамгийн эхлээд үржих гэдэг зүйл их юм. 2-2-ийн нэм нь. Энэ маань бол 2-2 гэдэг нь бол энэ байна. Энэ зүйлс маань болохоор одоо энэ хасах тэмдгийн бол одоо зүүн талд байгаа. Хасах тэмдгийн одоо зүүн талд юу байна гэнгүүт нэмэх тэмдэг байна гэж байна. Нэмэх тэмдэг гэдэг нь бол одоо энэ зүйл, энэ үйлдэл. Яагаад энэ зүйл тэмдэг нэмэх тэмдгийн зүүн талд юу байна гэнгүүт нэмэх тэмдгийн зүүн талд 1 гэсэн тоо байна. Нэмэгт тэмдгийн баруун талд юу байна вэ гэнгүүт үржих үйлдэл байна. Бас binary expression. Тэнгүүд энэ үржих тэмдгийн зүүн талд юу байна вэ гэнгүүт зүүн талд нь тоо, баруун талд нь тоо. Binary гэдэг нь хүн баруун зүүн баруун зүг ажилттай байна. Binary expression гэдэг нь ердөө нэг. Тэгээд бүх expression маань ард талтай тоо ноттой. Үүний ачаараа одоо төрний миний хэлсэн бүх ичид бол энэ одоо цөөхөө гэх юм уу код энд болж байгаа. Энэ зүйл мэнь юу гэж байгаа юм бэ гэвэл баруун зүүн хоёр тоо харьцуулаад аль их тоотыг эхэлж хийгээл ингээд өөр юу ч хийхгүй байгаа гэсэн. Түн тийм учраас энэ нь маш хурдан яагаад гэх юм бол энэ зүйл мэнь баг юу ч хийхгүй байгаа хоёрхан тоо хооронд харьцуулаад баруун талын их байх юм бол баруун талын эхэлж хийгээл зүүн талын их юу гэм зүйл шигэлээ. Тэгэхээр баруун зүүн дэше уншаад байна л гэсэн үг. Одоо хүний бичсэн кодыг одоо та ямар нэгэн анх удаа компьютер яаж суугаад код бичиж эхлэх, програм бичиж эхлэх. Тэгмээ таны бичсэн зүйлийг одоо энэ машин маань яг таны хийсний дагуу хийгээд эхэлнэ гэсэн үг. Нэгэн удаа бичсэн хиймэл оюун ухаан гэж ойлгож байна. За тэгээд одоо компьютер яаж энэ зүйлийг унших вэ гэдгийг зааж өгч байна гэсэн үг. Тэгээд үүнийг яаж хийх вэ гэх юм бол одоо binary expression гэж байна. Миний хоёр дахь одоо тэмдэгт binary expression гэдэг тэнцүүгийн тэмдэг бол 3. Нэмэх тэмдэг бол 13. Хасах бол 13. А тэгээд нэмэх хасах бол хоёр тэнцүү ижилхэн байгаа. Энэ хоёр маань бол зүүнээс баруун тийш уншихад бол болно. Тэнгүүд үржих, хуваах, одоо modules гэдэг математикийн одоо оператор математикийн бичлэгдэр бол бид нэр үржих, хуваахаа бол эдгээрийг ихэлж хийдэг. Тийм учраас үржих, хуваах, одоо modules гэдэг нь 14 гэсэн тоотой байгаа. Тийм учраас ихэж эднэрийг хийж уншаад дараа нь ингээд тэнгүүд энэ тооны ачаар одоо Simbi David маань эхлээд энэ баруун тийш уншаа, зүүн тийш уншаа гэдэг энэ үйлдэлүүдийг одоо яг алдаагүй зөв хийж эхэлж байна гэсэн үг. Дахиад энэ бол маш энгийн ойлгосон байх гэж бодож байна. Эхлээд хамгийн ихний binary одоо expression дахиад альбарчих. Binary expression маань бол одоо тэнцүүгийн тэмдэг байгаа. Тэнцүүгийн тэмдэг зүүнэлт бол identifier одоо нэр гэсэн үг. Энэ бүх хариунуудыг x гэсэн одоо говьсгч дээр өгч чинь гэсэн үг. X маань одоо энэ тооны хариу хадгалж байгаа нэг memorizer гэж ойлгож болно. Тэнгүүд баруун талд нь юу байна вэ гэнгээд binary expression байна. Binary expression хасах гэдэг binary expression байна гэдэг. Binary expression-ийн зүүн талд юу байна вэ гэнгээд нэмэх гэдэг binary бас өөр нэг binary expression байна. Баруун талд нь бол 3 гэсэн ганцхан тоо. Тэнгүүд нэмэх гэдгийн зүүн талд юу байна вэ гэнгээд нэг ин тоо. Баруун талд нь болохоор одоо үржих гэдэг бас binary expression байна. Binary expression үржих гэдэг юм байна зүүн талд 2, баруун талд 2. Тэгээ энэ хөө програмыг одоо эхнээс нь одоо яг компьютер уншиж байгаа. Ингээд яг ингэж явж байгаа. Тэгээд энэ тэнцүүнээс 3-аас баг хүртэл одоо уншина гэсэн ингэсээр код маань дууссан. Тэнгүүд одоо баг код энэ програм маань одоо энэ хүртэл одоо уншаад хаанаас нь эхэлж үйлдэл хийж эхлэх вэ гэдгийг одоо програм маань мэдчихэж байгаа гэсэн. Тэгээ энийг одоо шууд компьютер тийм шууд энэ бичсэн зүйлийг одоо компьютер үнийн бичсэн зүйлийг одоо шууд ажиллуулад эхлэх боломжтой болж байна гэсэн. Тэр зүйлүүд би энд 6 хэмээр кодчод хийж байгаа. Энэ бол зүгээр нэг тодорхойлоо бичсэн юм шиг л одоо харагдаж байгаа. Тэгсэн мэт энэ зүйл маань бол function гэн энэ зүйл маань одоо ажиллана гэсэн бичний даваа. Гуравт нь болохоор unary тэмдэгтүүд гэж байгаа. Unary expression.
unary expression гэдэг нь юуны гэдэг бол үнэс үст тэ. Төрөнгөө ярьсан одоо яттийн бүх философийн одоо сургуулийн хамгийн одоо доод үндэс нь юм бол мод тарих гэдэг шиг. Одоо үндэс нь бол дао гэдэг нэртэй философи гэдэг. Дао гэдэг нь болохоор одоо ин ян гэдэг нь бол баруун зүгээ дотор ингэ задраа чинь. Тэнгүүд энэ дао дээр бол бүгд зөвлөж одоо хиттийн буддаа, зэн буддаа, шаолин, кунфу одоо кунз гэдэг одоо хиттийн бүх одоо уламжлал дангаах ухаан гэдэг их мэдчлэн одоо бүх хиттийн бүх философийн үндэс нь бол дао гэж байна. Дао гэдэг нь юу гэсэн бодох юу гэсэн үг юм бэ гэх юм бол ер нь нэг гэсүг. Окторгүй ертөнцийн бүх зүйлийн хооронд нь нэмж болно. Нийлбэр нь нэг э гэдэг. Энэ бүх зүйл одоо энэ ин ян гэдэг нь баруун зүгээ хуваасан, нэм хасгаа хуваасан ингэж хоёр хуваагаад тага биш энэ хоёр зүйл мэн үнэн ярьтэй нэг зүйл юм аа гэдэг философи. Энэ зүйл мэн одоо арга байдаг эрэг сөрөг нэм хасах гэж одоо яваадаг. Одоо шигэл өнөөдөр нийгэмд бол хүмүүс айгүй их эрэг байх хэвээр эрэг байх хэвээр одоо сөрөг бол муу эрэг бол сайн гэж одоо тэгсэн ба. Тэнгүүд даогийн философт бол энэ бол тийм биш. Эрэг инж байх хэвээр сөрөг инж байх хэвээр аль нь энэ хэрэв сөрөг гэж байхгүй эрэг гэж байхгүй эрэг гэж байхгүй сөрөг гэж байхгүй энэ хоёр зүйл харилцсан би энэ бүтэж байгаамаа гэдэг. Тэнгүүд энэ хүү дао гэдэг үг бол энтгэд бол хиндүү одоо йога гэж нэрлэдэг энтгэд йога гэж байгаа. Йога гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэх юм бол бас хэрэгжлэх утгатай үг. Нэгдэл гэсэн үг. Англиар бол union. Union гэдэг нь болохоор uni гэдэг үгнээс бол үүсэлтэй. Uni гэдэг нь бол одоо нэг ширхэг гэсэн үг. Univision, unitel, universe. Одоо uni юу гэдэг нь union. Юуны гэсэн, юунигээр одоо эхэлсэн гэдэг маш өгнөд байгаа. Тэд нар бол ерөнхийдөө бол нэгдэл гэсэн утгатай. Яг тэр шиг одоо математик хэлтэнд бол юу математик хэлтэнд бол unary operator гэж байдаг. Unary тэмдэгтүүд unary. Тэр мэнь болохоор хоёр тэмдэгтээс бүрдэн. Гэхдээ энэ хоёр зүйл мэнь бол нэг зүйл ээ гэж. Яг одоо энэ тархангууд одоо хасах тэмдэг харагдаж байна. Тэгсэн мэтлээ энэ бол хоёулаа нийлээд нэг зүйлийг илэрхийлж байгаа. Энэ бол хасах нэг гэдэг нь тоо. Гэхдээ энэ хасах гэдгийн зүүнэлт нь юу вэ? Энэ талд нь нэг тоо байсан бол энэ хасах гэдэг нь unary биш binary тоо болж binary expression болж өгнө. Энэ зүүнэлт нь ямар нэгэн тоо байх юм бол зүүнэлт нэг 5 гэдэг жишээл тоох юм бол 5-аас хасах нь 1 гэдэг энэ нь binary operator болчихж байгаа. Тэнгүү зүүнэлт нь ямар нэгэн тоо байхгүй ямар нэгнээс хасаагүй байгаа учраас энэ нь би таасан өөрөө нэг зүйл юм байна. Энэ бол хоёр зүйл биш ээ гэсүг. Нэгдэл гэдэг нь тэр философи байна. Тэгээ unary operator-ыг хасах гэдэг бол unary operator. Тэнгүүд үүнийг бид нэр яаж одоо хэлэх вэ юм уу? Unary expression хасах гэж чид 16. Яагаад гэх юм бол энэ маань яаж энэ unary гэдгийг одоо unary binary-ыг маань яаж мэдэх юм бэ гэх юм бол энэ тоогоор мэдчихэж байгаа. Тэгээд unary expression гэж байгаа энэ function нь болохоор Тэнгүүд энэ unary expression байна бол зөвхөн баруун юм уу зүүнэлт аль нэгдэл тал имийг шаардна гэсэн үг. Хоёр тал та бол биш одоо unary баруун тал та юм уу эсвэл зүүнэлт тал ганцхан байна гэсэн үг. Тэгээ энэ тохиол unary одоо дараа нь бид нэр бас компьютер бид нэр үг зааж өгч болно одоо компьютерийн юм. Одоо шийдэл би delete гэдэг үгийг unary expression delete something гэдэг одоо би програм бичих гэдэг delete ямар нэг юм гээд бичингүүд одоо компьютер маань түүнийг уншаад энэ бол unary expression байна гэж ойлгоно гэсэн. Тэнгүүд unary expression маань бол баруун юм зүүн талтай нэг юм шаардна. Тэгээ баруун талтай бол одоо англи хэлэнд бол латин одоо кирилл монгол хэл одоо кирилл гэдэг маань одоо ABVGTE гэдэг одоо орсоос авсан бидний кирилл 35 хэсэг байгаа. Энэ бичлэгд бол бид нэр одоо зүүнээсээ баруун тал шаншдаг. Англи хэл бол бас зүүнээсээ баруун тал шаншдаг. Бид нэр зүүнээсээ баруун тал шаншдаг бол илүү сайн. Араб мараб ч юм уу одоо баруунаас зүүнээсээ уншдаг хүмүүс бол тэд нарт бол арай өөр хараг одоо баруунаас зүүн тал унших нь илүү ихтэйхэн байгаа. Яг тэн шиг одоо бид нэр unary expression гэдэг delete гэдэг үг одоо бид нэр заагаад өгч чинь тэгээд бид нэр delete ямар нэг юм ярьталт нь ингээ устгараа. Гэх мэт чинь одоо бид нэр эн симбл табл гэдэг зүйл дээр өдр болгоны нэг үгц байгаа гэх юм бол 30 жилийн дараа энэ ямар том аюухан болж болохыг одоо та төсөөлж байгаа хаа гэж найдаж байна. Аа тэгээд хамгийн сүүлийн expression одоо тэмдэгтүүд гэж байгаа.
тэр маань юу юм бэ? Сайн жижигэн жижигэн зүйлс мэн бүгдэрэг нийлээд өгүүлбэр болно. Олон өгүүлбэрд нийлээд өгүүлэг одоо янз бүрийн нийтлэл мэдлэл гэх мэт чинь янз бүрийн том зүйл болдог. Олон өгүүлбэр нийлээд үүнийг мэн одоо яаж унших юм бэ гэдэг бид нар одоо симбл тавилт бас зааж өгч болно. Энэ маань миний одоо чинь хамгийн сүүлийн экспрешн буюу өгүүлбэрийн дэмжлэгтэй ч байна. Жишээлбэл одоо энэ бол JavaScript програмыг ордж ийм ямарч алдаагүй JavaScript л. Энэ бол одоо энийг statement гэж ярддаг. Одоо англи програмынд бол өгүүлбэр. Энэ маань болохоор хэрвээ гэдэг нэртэй одоо өгүүлбэр байгаа. Энэ зүйл нь хэрвээ араас нь тест байна. Ямар нэгэн зүйл тест гин. Тэгээд тэр тест нь үнэн болсон тохиолдолд энэ блок код ажиллана гэсэн үг. Энэ блок код нь дундаа хичнээн ч мөр код гэж болно. Үрч болно. Энэ блок код дотор дахиад өөр тусдаа програм хийж болно. Энэ дотор юу ч хийж болно. Тэр бүх зүйлийг одоо анчлуулна гэсэн үг. Тэнгүүд хэрвээ гэдэг нь тест тэгээ энэ блок зүйл ажиллана. Хэрвээ энэ тест худлаа болох юм бол энэ байгаа кодуудыг бүгдийг нь алгасаад шууд програм дараагаас нь уншиж эхэлнэ гэсэн үгжлүүдэд дараагийн хэвлүүдийг нь хийж эхэлнэ. Тэнгүүд энэ if statement гэдэг одоо би яг та statement expression гэвч чинь хэрвээ гэдэг тэгээд энэ ард талд нь өгүүлбэр зүгийн одоо бичнэ гэсэн үг хэрвээ гэдэг өгүүлбэр зүйн одоо ямар байх юм бэ гэнгүүд хэрвээ гэдэг үг гарч ирээд энэ маань өгүүлбэрийн бүтц байх юм бол араас нь ямар нэгэн тест заавал байна. Хэрвээ энэ тест гэдэг зүйл байхгүйгээр хүн алдаад шууд бичсэн байх юм бол програм маань алдаа error заана гэсэн үг хэлж өгнө гэсэн үг. Таны кодны тэр файлны тэр мөрийн тэр хэсэгт if гэдгийг ард тест гэдэг нь алга байна. Энэ зүйлийг бичиг байна. Энийг янзаж өгөөч гэх мэт. Одоо өгүүлбэр зүйн алдаа юм уу тийм хилж өгдөг болно гэсэн үг. Тэгвэл ерөө одоо энэ зүйл мэн зүг байх юм бол үгжлээд юм байна гэдэг. Энийг бид нар бичиж чинь statement. Яг үүнийг бид нар одоо Монгол JavaScript гэдэг одоо би MJS гэдэг бас жижигэн зүгээр санаа эхлүүлсэн байгаа. Facebook дээр хуудсан яг эхлүүлсэн байгаа. Тэгвэл хэрвээ энэ хуудсыг одоо маш олон хүн дэмжиж хүмүүс одоо энэ дээр дэмжиж эхлэх юм бол одоо энэ зүйл хэрэгтэй гэж бодох юм бол би энэ зүйлээ бас өгөгчлүүдэд хийнэ гэж бодож байгаа. Одоо нь бол жижигхэн санаа. Ирээдүйд бол бас том зүйл болж олно гэж бас боломжтой гэж. Тэр зүйлийг би яаж хийх юм бол саяны симбл тэбл гэдэг зүйл ачлаа тийм. Хэрвээ гэтэл монгол хэлэнд бол би одоо програм хэлэнд бол ингэж бичих одоо JavaScript програм хэлэнд бол ингэж бичиж байгаа. Гэтэл би нэг монгол хэлэнд бол ингэж бичиж болно. Хэрвээ одоо энэ бол миний бодсон зүгээр өгүүлбэр зэн бүтцсэн юм уу та? Яг саяныхыг 5 тасал тавиад одоо 3 үтсэн байна. Хамгийн ихдээ энэ зүйл юм байна. Statement expression хэрвээ гэдэг. Тэгээ өгүүлбэр зүг юм бичнэ. Араас нь би энэ binary expression гэдэг тасал тавьчихаа. Энэ маань болохоор binary гэдэг нь болохоор баруун зүүн талтай бол шаардна. Зүүн талд нь 5-ын 5, баруун талд нь 5-ын тасал тавьж байна гэдэг нь баруун зүүн хоёр талд нь 2 юм байна гэсэн үг. Тэгээ энэ маань бол дөнгөж 1. Тэнгүүд 1-ээс баг тавтай болтол энэ маань одоо баруун тишээ уншина гэсэн үг. Дараа нь 3-ын тоо тэр маань бол 21 учраас цааш явна. Тэгээд чөтэл дахиад binary expression. As, is, os, os гэд одоо нөө төгсгөлүүд байдаг Монгол хэлэнд. Гэтэ энэ маань бүгдээрийнгийн as, is, одоо таваас гэд а гар бичнэ. Одоо нэг үгтэй 7-оос хэм бол os, 9-оос хэм бол os, 1-ээс хэм бол s гэд төгсгөлд нь янз байдаг учраас би тэр ихшгүүдийн хаяа зүгээр товчлоод одоо хасах тэмдэг тэгээд s гэд тэмдэг тавьсан. Энэ маань одоо binary expression, энэ маань 20 гэсэн бас нэлээд өндөр тоотой. Тэнгүү зүүнэлт маань юу байгаа гэнгүүт 2 тоо байгаа. Одоо тасал binary expression. Энэ маань зүүнэлт дээр юу байгааг мэдж байгаа. Алид уншицсан. Тэгээд баруун талд одоо 20-оос баг талтай болтлын баруун дэше уншина гэсэн үг. Тэнгүүд дараа нь их гэдэг гараад ирж байна. Тэр маань 11 гэдэг нэртэй. Одоо declaration expression энэ бол тодорхойлох тэмдэг. Их багийн тэмдэг. Энэ бол
одоо их багийн тэмдгийг бид нэр одоо JavaScript англ дээр бид нэр бичдэг их багийн шууд тэмдгийг тавьчихдаг. Гэхдээ Монгол үсгэн дээр одоо keyboard дээр маань энэ тэмдэгтүүдийг бид нэр ашиглаж чаддаг. Яг гэх юм бол англ хэл маань 26 үсгтэй, Монгол хэл маань 35 үсгтэй. Тэгээд их энэ бүх тэмдэгтүүдээр дандаа Монгол үсгнүүд ороод ирсэн байдаг учраас бид нэр энэ тэмдэгтээ тавихын бол баян хэлээ солих шаардлагатай болно гэсэн үг. Тэнгүүд хэлээ солихгүй бол би зүгээр их гэд шууд одоо латинаар нь бичиж чагаа. Тэр маань бол их гэдэг үг маань бол тодорхойлох тэмдэг шүү. Энэ бол 11 гэд. Тэнгүүд энэ маань бол 20-оос бага учраас энэ зүйл маань дахиад цааш уншихгүй гэсэн үг. Ингээд энэ тест маань уншаад дууссан. Тэгээ энэ тестүүд маань уншаад дууссан. Тэгээ энэ тест маань үнэн гарах юм бол гэд дараа нь declaration expression хэрвээ гэдэг одоо энэ өгүүлбэр дэсэн бүтцсэн. Хэрвээ гэдэг араас ямар нэгэн тест байна. Тэгээд тэр тест үнэн байх юм бол энэ маань болохоор бол гэдэг үг маань юу илэрхийлж байгаа юм бэ гэхээр энэ блок ихэлсэн гэдэг хэлж байгаа. Энэ блок тэмдэг ихэлсэн. Тэгээд энэ блок хаагд хүртэл одоо энэ хоёр хооронд байгаа бүх код ажиллана гэсэн үг. Энэ блокийг ихэлсэн гэдгийг би яаж одоо энэ монгол хэлэнд илэрхийлж байна гэх юм бол хэрвээ гэд араас нь тест тэгээд тэр нь үнэн байх юм бол гэдэг үг нь тэр мэнэ тодорхойлох тэмдэг. Тэр мэнэ бол 0 гэсэн тоотойго. Тийм учраас энэний өмнө энэ тестэн дээр юу ч байсан гэсэн үүнээс цааш уншихгүй гэсэн энд очил тест мэнэ зогсон. 0 гэд нэг одоо binary expression, unary expression аль нь ч байсан ингээд баруун талд нь тэр тооноо уншин тэрнээс баг тоотойгоо уншина. Энэ тохиолдолд бол одоо as гэж байгаа. 3 as гэд энэ бол binary expression одоо тест мэнэ. Тэрний баруун талд нь юу байна гэнгээ тодорхойлох тэмдэг 11. Их зүүн талд нь юу вэ ингээд 2 5 байгаа 5 3 гэд. Тэнгүүд энэ маань монгол хэлэнд болохоор хэрвээ 5 3-аас их бол гэд одоо яг монгол хэл шиг уншигдаж байгаа. Тэгээ их бол. Тэгээ энэ бол гэдэг маань болохоор нөгөө нэг блок код нээсэн гэдгийг илэрхийлж байгаа. Энэ зүйл ихэлсэн ингээд. Тэгээд энэ зүйл хаана дууссан бэ гэдэг бид нар яаж илэрхийлэх вэ гэх юм бол яг энэ өгүүлбэрийг эхлүүлсэн үгээ бичээд өгүүлбэр зүг ихнийхэн үг бичээд хэрвээ гэдэг бичээд ард талд нь цэг тавина. Хэрвээ хэрвээ гэдэг нь маань энд дууслаа гэдэг энэ завсар хичнээн ч мөр кодож олно гэсэн энэ бол хэрвээ гэдэг энэ хоёрын оронд. Тэгээд энэ хэрвээ гэдэг маань энд дууссан шүү гэдэг энэ сегмент илэрхийлж байгаа. Тэгээд дунд нь энэ хэрвээ одоо яг энэ параметрыг одоо уншихад юу их юм бэ? Хэрвээ 5 3-аас их бол гэдэг хэрвээ энэ маань бол их үнэн 5 3-аас их нэр тоо харьцуулна энэ маань үнэн гэж гараад ирнэ. Тэгэх юм бол print 5 3-аас их тэгээд print гэдэг команд энд дуусаа. Одоо өгүүлбэр зүүн бичсэн тийм бид нэр бичиж эхэлж байна гэсэн үг. Цэг тэмдэгтэй тавих юм бол энэ өгүүлбэр дуусаа. Цэг гэдэг нь бол 0 declaration expression. Артлын тоог нь тавихгүй бол автомат энэ маань 0 байлгачих жоо. Тэгээд declaration expression цэг энэ маань өгүүлбэр дуусаа гэдэг. Дараа нь би энийг яаж өргөдөх вэ гэдэг энэ параметр маргааш нь ч юм уу сарын дараа ч юм уу энэ нэлээ дахин өргөдөх ёо гэдэг би эсвэл гэдэг үг заяа. Хэрвээ энэ зүйл тест маань хутлаа гарчихсан тохиолдолд дараагийн тест хийж болно эсвэл гэдэг дахиад эсвэл хэрвээ гэдэг дахиад өөр тест нэгэхэд бид нар одоо яах вэ гэх юм бол нэг нь дахиад declaration expression эсвэл гэдэг өгнүүдийн заавал өгнө гэсэн. Гэхмэчлэн ингээд simple table маань дөрөвд одоо simple table маань бидний бичсэн кодыг яаж унших вэ гэдгийг компьютер маань сурж байна гэсэн үг. Тэгэхээр хамгийн ихний одоо бүр эхлэлний одоо проблем руугаа буцаад чинь ярианы ханд гэсэн. Одоо биднэрт ямар проблем гэсэн чинь маш олон тэгэнд гараад ирсэн. Маш олон JavaScript library framework-ууд гараад ирсэн. Дахиад ч одоо шинээр нэмэгдэж байна. Дахиад нэмэгдэх бах. Яг одоо энэ бас миний GeForce library гэдэг GeForce framework гэдэг миний одоо өөр нь GeForce framework бас одоо энд нэмэг удахгүй бас нэмэгдэнэ. Тэгээд GeForce simple table гэж байгаа. Энэ нь яаж энэ одоо олон одоо юм одоо энэ проблемыг яаж шийдэх юм бэ гэх юм бол жишээлбэл одоо 2007 онд GVT гэдэг зүйл hot байсан. 2009 онд extension JavaScript hot байсан. 2012 онд knockout hot байсан. 2013 онд backbone hot байсан. 2014 онд Angular hot байсан. 2014 онд одоо би long binary city компанийг авах байгаад
иргэний нэстэй бол анхаажилч ихсэн. Тэгээд 2 жил бичсэн парамын нэг тэр англиар хот байсан учраас би англиар дээр биччихсэн. Тэгэнгүүт жилийн дараа Facebook React хот болоод ихсэн. Одоо яг өнөөдрийн юм дээр хэм бол одоо хамгийн хүчрэх гоо фреймворк бол React англиар хоёр байгаа. Одоо энэ хоёрын оронд өнөөдөр бол дайм болж байгаа гэж ойлгож байна. Маш олон хүмүүс React илүүгээд React фенүүд гэж маш олон React болсон. Тэгвэл маш олон Angular гэсэн хүмүүс аас Angular илүү Angular гэж. Тэгэд өөр бусад сар болгон жил болгон одоо сар болгон ингэж тарцуултууд хийж байгаа юм ийм фреймворкуд ийм юм байна. Ажлын байр, маркетинг одоо юу гэдэг ингэж бүх төрлийн югаараа ингэж одоо жил болгон сар болгон одоо байнгын харьцуулт өсөлтөө бол маш их байгаа гэж ойлгож байна. Өсөлтөө миний хэлсэн санаа бол тэр. Тэгвэл одоо асуулт дараагийнх нь юу вэ? Ирээдүйд одоо ямар ямар технологиуд гарч ирэх вэ гэдэг. Ирээдүйд технологиуд хаашаа явж байна? Өнөөдөр надаас маш олон хүмүүс асуудаг. Англиар ашиглаж одоо React, энэ нь ямар ялгаатай вэ? Аль нэг нь сонхгүй гэдэг. Өнөөдөр маш олон програмист, маш олон програмын компаниуд өнөөдөр бас энэ зүйл маш олон хүмүүсийн бас асуулт хэвээрээсээр байгаа. React дээр одоо програм авчгүй эсвэл Angular дээр бичгүй эсвэл Vue дээр бичгүй гэдэг аль нэг нь сонхгүй гэвэл аль нь ирээдүйн одоо дараагийн шинэ технологи гэдэг. Яагаад энэ зүйл одоо хүмүүсийн хувьд асуудал болсон бэ гэх юм бол өнөөдөр би React хот байгаа гэдэг React дээр програм биччихдэг. Жилийн дараа React доош унж магадгүй одоо жилийн дараа өөр ямар ч технологи гарч ирж магадгүй Angular юм. Одоо бол Angular 2-ыг нь хүмүүс сурч дуусааг байхад Angular 4 гэж бас гараад ирсэн байгаа. Дахиад Angular 4 одоо дахиад жилийн дараа юу ч болох юм гэдэггүй, сарын дараа чиг болох юм гэдэггүй болчихсон юм байгаа. Тэгвэл тийм ч бас хүмүүсийн хувьд аль одоо яг энэ сонгохгүй, энэ бол маш том асуулт болсон. Маш олон хүн одоо өнөөдөр хүртэл аль нэг нь яах вэ гэж асуудаг. Миний хариулт болохоор I don't care. Яг гэх юм бол надад одоо simple table гэдэг зүйл бий болсон. Simple table гэдэг зүйлийн хачаар би тэмдэгтүүдийг одоо зааж өгөөд одоо тол бичиг бичих боломжтой болно гэсэн үг. Энэ тэмдэгт бол энэ тэмдэгт бол энэ тэмдэгт энэ хилэн дээр юм гэдгийг гэт мэдчихлээ. Тэгээ би үүнийг ашиглаад Angular-ыг одоо миний simple table ямар нэгэн compiler ажиллана. Тэр орчуулагч гэдэг шиг. Тэгээд би жилийн өмнө бичсэн одоо Angular програм нь React-оос жилийнхэд үүнийг ашиглал одоо том код бол одоо 20-30 мянган файлтай хэдэн сая мөрөөр урт код гэж өгдөө. Тийм байлаа гэхэд 5 минут дотор энийг дахиад биччихсэн. Ямар ч хүн 20-30 мянган файл хэдэн сая урт кодыг 5 минут дотор бичиж чадахгүй. Харин бид нүү одоо энэ simple table гэдэг зүйлээ ачлаа тод бичиж бичээд нэгэнт нь болохоор Angular гэдэг заагаад өгчүн. Тэгээ Angular-ыг яаж React руу хөрвүүлэх гэдэг тод бичиж бичиж өгвөл тэгээд тэр програм ажиллаад бид нэр өнгөрсөн жил бичсэн код одоо юу дахиж бичихгүйгээр шууд React руу шилжих боломжтой болж байна гэсэн. Яг үүнийг эсрэгээр бас React-ыг Angular руу олгож болно. Тэгээд Microsoft-ийн TypeScript гэж одоо энэ бас айгүй одоо хамгийн трендинг байгаа JavaScript-ийн нэг хувилбар. Түүнээс өмнө бол бас CoffeeScript бас айгүй их трендинг байсан. Энэ хоёр маань хоёулаа JavaScript-ээр суурилсан бас өөр програм хэлнүүд. Тэгэхээр JavaScript-д зориулсан. Эцсийгтэй JavaScript, ECMAScript 5 код олгож гаргадаг. Энэ TypeScript бол Microsoft-ийн бол тэр одоо Angular 2 бол Material Design одоо Google-ийн Material Design гэж хэлсэн. Тэд нэр бүгдээ одоо TypeScript руу шилжсэн. Angular 4 бас TypeScript руу шилжсэн. Тэнгүүд TypeScript-ийг мэдгүй хүмүүс бол дахиад саяны тэмдэглэл үйл ажиллал CoffeeScript-ийг ашигладаг хүмүүс бол CoffeeScript-ийг бичнэ. CoffeeScript-ийг ашигладаг хүмүүс хэрэв ECMAScript 6-г ашигладаг CoffeeScript-ийг мэдгүй хүмүүс бол ECMAScript 6 руугаа шилжүүлж болно гэх мэтчлэн тэгээд одоо 1000 програмисттай том компани байдаг гэж үүтэй 1000 програмист нь 1000-аа өөр өөр програмыг сонирхдаг, өөр өөрийн харх онцгтээ өөр өөр зүйлийг илүүд үздэг. Тийм байлаа гэхэд бүгдэнгийн дуртай хэл дээрээ бичээ гэж шилжүүлнэ. Энийг ашиглаад тэнгууд програмистуудад ирчлөө гэдэг зүйл бий болж байгаа. Тэдгээр өөрийнхөө дуртай хэл дээр өөрийнхөө дасан югаар өөрийнхөө дуртай дараа хүснээр одоо програм бичнэ. Тэр зүйл юм байна. Бүгдэнгийн энэ дахин боловсруулалт гэдэг зүйл хэрэгтэй. Тэр зүйл маань өнөөдрийн ямар технологи байна, ямар технологи бид нэр одоо зориулж програм бичиж байгаа. Тэр зүйл юм байна.
шууд хөрвүүлэх боломжтой болж байна гэсэн үг. Энэ зүйл мэнэ өнөөдөр энэ надаа бидний шийдэл гэдэг зүйл байгаа. Тэгэд үүнийг бичих хугацаанд сая өнгөрсөн 2 сарын хугацаанд би бас нэг ном бичсэн. Одоо тэр ном мэнэ тэ одоогондоо бол бүрэн дуусааг байгаа. Тэр номны нэр мэнэ одоо өнөөдөр дэлхийдэр Бабл гэж байгаа. High Performance and Antiquarian Design гэдэг нэртэй одоо ном одоо би бас гаргана гэж бодож байгаа. Яагаад энэ хүн номыг бичих болсон шалтгаан нь болохоор AST Explorer гэдэг сайт үүдэг. AST гэдэг нь бол Abstract Syntax Tree гэсэн үг. Энийг болохоор энэ сайтыг ямар хүмүүс ашигладаг юм бэ? Параметр бичиж байгаа хүмүүс одоо параметр бичиж зориулсан хүмүүс одоо тэтгэр хүмүүс энэ сайтыг ашиглаж параметрээ бичдэг гэсэн үг. Тэгээд энэ дотор бол одоо янз янзын хэлнүүд байна. JavaScript, CSS, DesignL, GraphQL, одоо Graphene, HTML, JSON, Lua, Markdown, Regular Expression, SQL, Database гэх мэт зөвхөн янз бүрийн параметрнүүд харагдаж байна. Эндээс одоо би JavaScript-ийг сонгоцсон байгаа. Тэнгүүд маш олон компайлерууд одоо харагдаж байна. Өөр компани Babel гэдэг төвний одоо энэ бичсэн кодыг энэ Babel энд задлаж байна. Одоо энд бол харуулж байгаа хамгийн ихдээд одоо энэ одоо миний маус баруун талд болохоор энэ задлаад харуулсан. Маус очисон зүүн талд одоо ингээд өнгөөр ялгаж харуулж байгаа шаарлаж. Гэхмэтчлэн. Тэгээд энэ баруун дээр нь энэ кодыг хэр хурдан одоо энэ уншваа гэж унш задлаж уншваа гэдэг нь энэ тарагдаж байгаа. 219 миллисекундэд сая энэ Babel энийг уншсан гэж байна. Тэнгүүд энд болохоор Microsoft одоо энэ flow гэдэг нь маань бол юуних? Юу Facebook-ийн Facebook-ийн одоо яг энэ жилхэн код энийг одоо Babel маань хитэд яаж вэ? Flow хитэд яаж вэ? Flow-ийн саний тохиол 156 миллисекунд байлаа гэж байна. Энэ TypeScript гэдэг бол одоо Microsoft-ийнх бол энийг таньж унших нүггүй баг тийм байгаах. Таньж уншиж байна. Гэх мэт чинь ингээд янз янзын параметр хэлнүүд байгаа. Эднийг бас хөрвүүлэгч нэр гэж байгаа. Transform гэдэг Babel, JS, Code, Shift гэдэг энэ бол Facebook-ийн гэх мэт чинь одоо янз янзын ингээд нэг кодыг нөгөө код руу хөрвүүлэх хийсэн ярьсан. Бас өөр өөр ийм software parameters байгаа. Эдгээр байсаар бодлоо би яагаад хүмүүс энэ JFO одоо миний саяны ярьж бичсэн 2 сарын оронд бичсэн гэдэг байгаа. Энэ JFO яагаад хүмүүс сонгох вэ гэдэг дээрээ. Одоо хариултыг нь хэлгийж бодож байна. Ягаад би энэ JFO-г сонгох юм бэ? Наад нэг сайн шалтгаан хэлчихээ. Хүмүүс айгүй их асуух болно. Ингээд яг одоо би энд веб сервер ажиллах гэж байна. Өөр нэгэн програм софтвер. Саний одоо энэ бол саяны миний бас 2 сарын хугацаанд бичсэн одоо код 1871 мөрөрт код байна гэж байна. Тэгээд ганцхан файл байгаа. Энэ маань болохоор одоо яг номны гарчих шиг гэж гарч байна. Хамгийн ихдээ simple table. Ингээд simple table JavaScript, ECMAScript 5 гэдэг энэ аргач байна. ECMAScript 5-ыг би 358 мөрөрт код биш. 1437 мөрөрт код байна гэж байна. Дотор нь арах юм бол ингээд одоо яг энэ ном шиг дотор гурван төрлийн expression би дөрөв нэрсэн хамгийн эхлээд registering тодорхойлох тэмдэгтүүд гээд expression дараа нь өгүүлбэр зүйн тэмдэгтүүд гээд statements энэ тодорхойлох тэмдэгтүүд нь болохоор нийтдээ 928 мөр код dot code задлах юм бол одоо ингээд ECMAScript 5 гэдэг зүйлийг би одоо бүгдийг нь ингээд чагсаага бичсэн байна. Ард талд нь тоонууд нь өгцсөн 19, 19, 17
Энэ нь маань одоо яг стандарт JavaScript. Үүнийг би болохоор үүнийг бичдэг би. Одоо энэ Mozilla Developer Network гэдэг Mozilla-гийн одоо сүлжээ гэж болож байгаа сүлж. Одоо минд бол маш олон хүн нэг цаг айгүй том сүлжээ. JavaScript хэлний. Тэгээ энэ одоо саяны энэ Simple Tabel гэдэг Mozilla-гийн одоо энэ ажиллаж байгаа одоо энэ ECMAScript 5-ын одоо дэлхийн стандарт байгаа одоо энэ JavaScript хэлний Simple Tabel одоо энэ харагдаж байна. Хамгийн эхлээд энэ grouping энэ маань болохоор RS гэдэг 18 ийм юмсээс байна. Одоо нэми хас үүлдлүүд бол энэ 13 гэдэг математикийн үүлдэл энэ үрж хуваах reminder гэдэг маань болохоор энэ үрж хуваах гэдэг нь 14 дараа нэм хасах гэдэг нь 13 гэх мэтчлэн. Тэгээ хамгийн сүүлд таслал гэдэг ингээд зэг таслал гэдэг эдгээр яваар JavaScript хэлний одоо үүний хараад одоо би энэ бичсэн. 19 нь одоо expression 19 гэдэг. Одоо 17 16 15 14 13 11 яри гэж хэвсэргээд. Тэгэд нэгэн файл хэдхэн мөр код би JavaScript ECMAScript 5-ыг дахиад бичсэн. Одоогийн дэлхийн стандарт гэсэн үг. Тэгэд одоо би дараагийн одоо энэ хөрвүүлэх юм одоо бичиж эхэлж байгаа. Одоо энэ ECMAScript 6 одоо энд нэр бол миний Norg зүгээр доош одоо бичиж хэлж байгаа. Одоо энд ECMAScript 6 гэдэг хэлж байна. Тэгээд ECMAScript 6 одоо ECMAScript 7 дараагийн ирээдүйн JavaScript хөтөлбөрүүдийг одоо энд хийж эхэлж байна гэсэн. Гэхдээ өөрийнхөө компани, өөрийнхөө одоо арга зүй, өөрийнхөө сайн гэж боддог зүйлэр бүгд өөр өөрсдөөр хийдэг болсон. Одоо Google өөрсдөөр, Facebook өөрсдөөр, Microsoft өөрсдөөр гэх шиг. Тэгээд яагаад үүнийг одоо сонгож бусдад програминг компаниудаас үүнийг сонгож ашиглах вэ гэдэг хариулт нь болохоор яг одоо би түрүүн сервер ажилласан local computer гэдэг local host гэдэг 8080 гэдэг портер одоо түрүүний abstract syntax tree гэдэг энэ сайт байсан. Энийг бол одоо програм бичиж байгаа хүмүүс бүгд ашиглаж байгаа. Тэгэнгүүт энэ нь болохоор миний одоо хувийн компьютер дээр ажиллаж байгаа саяны сайтны хуулбар гэж ойлгож байна. JavaScript-д энэ дотор маань GFO гэдгээр нэмэгдсэн байгаа. Тэгвэл GFO одоо би энэ өөрийнхөө Microsoft-ийн флоп таарцуулаа. Энэ бол миний одоо тест код зүүн талд нь байгаа. Энд нэг 93 хүмүүр богинохоо жижигхэн код. Гэтэл би нэг янз бүрийн алдаатай болохоор айгүй төвөгтэй болохоор янз бүр бичсэн. Тэгэд одоо би нэг GFO-ыг ямар хугацаанд нэг уншд тусч байна. 35 миллисекунд. Тэнгүүд Microsoft Flow Facebook-ийн хитэн секундэд яаж байна? 150. Минийхээс 5 дахин удаан байна. Bubble-ийн хэр удаан яах вэ? 2 секунд. Гэтэ сая бол энэ програма download хийгээс явагдсан удсан багт. Дахиад би энэ Bubble-ыг ажиллуулъя. 2 дахь удаа. Тэгэ дахиж татахгүй. 71 миллисекунд. Тэнгүүд GFO 41. Гэх мэтчлэн тэгээд Microsoft-ийн TypeScript сервис даунлоад гэж утсан байх. Хамгийн ихний ажиллахтаа 2 удаатай 90 миллисекунд гэж ойлгож байна. Гэх мэтчлэн би бүгдээрнтэй нь харьцуулж утсан. Минийх бүгдээрнгээс нь дорож 3-аас 10 дахин хурдан ажиллаж байгаа минийх. Тийм учраас миний хамаагүй хурдан ажиллаж байгаа учраас энэ миний одоо яагаад GFO-г сонгох шалтгаан наа гэж хэлнэ. Одоо энийг бол Bubble-ыг ашиглаж байгаа хүмүүс бүгдээрээ GFO-г ашиглаж сонирхох баха гэж бодож байна. Удахгүй би энэ бас яаж ашиглах заавар англиэл дээр одоо presentation гэх мэт зүйлсийг нь одоо гарах болно. Аа тэгээ энийг Bubble-ийн одоо publish-ийг хэлсэн байгаа. Одоо энэ тарагдаж байна. Саяны энэ GFO parser гэдэг 13 оны өмнө upload хийсэн байна. GFO Beautifier гэдэг одоо хүмүүсийн одоо том компанид бол хүмүүс янз янзар замраагүй янз янзар код өөрөө замраагүй бичиж байгаа. Тэнгүүд тэрний хамгийн эцсийн бүтээгдэхүүн болоход одоо код publish хийх юм нь яах вэ гэнгүүт GFO Beautifier гэж энийг ашиглаад өөр үний бичсэн кодыг би одоо уншихаа өмнө энийг ашиглаад өөрийнхөө хамгийн одоо уншаад ихтэй хэм болгож янз янзнаа гэсэн.
дахиад биччихнэ гэсэн хүнийг ашиглаад G4 pre-processor гэж байна. Энэ маань болохоор одоо хөрүүлэгч янз бүрийн өөр код болгож дахин бичих. Тэгэдгээр маань бүгд энэ G4 core гэдэг дээр суурилсан. G4 core нь юу юм дээр суурилсан байна. G4 library дээр суурилсан. Тэгээд энэ G4 tokenizer гэж G4 гэдэг одоо тандаа даавар нэр. Эднэр би аль эднэр бүгд нэ одоо open source publish хийгдсэн байгаа. Тэгээд NPM энэ дээр одоо G4 одоо энийг хүн болгон татчих аваад ашиглаж болно. Одоохон дэхтэй зааврын бол би одоо нэг бичиг байгаа их дуудахгүй. Зааврын гаргах. Одоо энэ 18 ширхэг нэртэй баг ч болж байна гэж G4-оор сөрүүлсэн. G4, G4 tokenizer, G4 core гэд G4 preprocessor, G4 purifier, G4 model compiler гэд G4 event dispatcher, G4 express barrier гэд гэх мэтчлэн. Тэгээд хүмүүс яагаад G4-г сонгох вэ гэдэг чинь миний хол хэд дахин хурдан. Одоо майка энэ Facebook-ийн follow-up бол 165 секундэд энийг 165 миллисекундэд уншталсан. G4 61 миллисекундэд уншина. Тэгээ одоо энэ мэн бол одоо энэ кодыг бол бүгдийг нэг өнгөнгөөр харуулна. Жишээлбэл одоо энд бол одоо зам харагдаж хамгийн ихдээ энэ харангууд програм гэж байна. Програм одоо энэ зөвхөн талаа бүгдээ шаардсан байна. Тэгээ програм нь body дотор нь 24 ширхэг одоо өгүүлбэр байна гэж 24 ширхэг өгүүлбэр. Тэнгүүд 24 ширхэг өгүүлбэрийн хамгийн ихнийх нь юу юм бэ гэвэл comment хамгийн дээр бичсэн шар эсэ харагдаж байна comment. Дараа нь expression statement, variable declaration, яра гэт empty state яра гэх мэтчлэн. Тэгэд энэ хэд дахин урд ажиллаж байгаа. Одоо transform гэдэг одоо юм бийж байгаа. Тэр нь болохоор одоо энэ кодуудыг хөрүүлнэ гэсэн үг. Өөрөөр хэлнийг өөрөөр хэлмэн янз янзар. Үндсэн тэгэд үүний ачаар одоо нэг кодыг бид нэр дахин дахин ашиглах боломжтой болж байна гэж ойлгож байна. Тэгээ үүнийг бичих та би яагаад минийх юм хурдан ажиллаж байгаа юм бэ гэдэг би high performance and anti pattern design гэдэг номон дээр бүгдийг бичих болно. Тэгээ энэ хүү номыг бичих та би энэ JavaScript мото performance гэдэг сайт байгаа. Тест хийдэг, хурдан үздэг. Маш их тест хийсэн G4 library, сайн G4 одоо гэдэг юу бичихэд бол бүх зүйлгээ тестэлж явсан гэсэн үг. Одоо энэ бол тестүүд нарагдаж байна. Ингээд энэ тестүүд 1 7 өдрийн өмнө, 2 7 өдрийн өмнө, 2 7 өдрийн өмнө гэх мэт маш олон тестүүд 2 7 өдрийнээс өмнө тэгэл 4 сарын 21-нд яриа гэдэг. Одоо энэ миний сайн G4 бичсэн хугацаанд бүх тестүүд харагдаж байна. Нийтдээ 2 сарын 25-наас ах хэлсэн байна. Тэгээ энэ тестүүд эдгээр бүгдээр одоохонд бол publish хийдэг байгаа. Тэгээ номоо гаргахтаа би нэрээ publish хийнэ. Тэнгүүд хүн болон энэ URL хаягаар ороод сайн зүйлсийг үзэх боломжтой болно гэсэн үг. Тэгээ энэ бүх тестүүд нь тэгээ тест хийсэн код нь тэгээ энэ тест загварууднаас дарагдаж байна. Нэг тийм хэрхэн олон байгаа ч бас би арай өөр тест үзлээ. Энэ хоёрхан тест байгаа гэдэг энийг би үзүүлчихье. За хоёрхан биш арай гурав. Энэ бол not published гэдэг одоо энэ харагдаж байна. Гурван янзаар аргаар би паттерн дизайн гэдэг айгүй болон good practice стандарт гэдэг тэр олон стандарт айгүй бас олон муу зүйл бас бийсэн. Маш олон муу зүйлс стандарт болсон. Тэгээд бид нэг анти паттерн дизайн гэж нэрсэн. Одоо тэр good practice гэдэг юм бүгдийнх нь эсрэгээ гэдэг. Ягаад эсрэгээ гэсэн чинь манайх гэдэг нь ордон байна. Одоо энэ бол харагдаж байна. Хамгийн урд нь энэ байлаа гэд, хамгийн удаан нь энэ байлаа гэд. Одоо улаанаар хамгийн урд нь энэ байна гэд гэж мэдчихлээ. Тэгвэл би номоо гаргахдаа давхар энэ бүх тестүүдэд publish хийнэ. Тэг хүмүүс энэ URL хаягаар ороод
энэ тестүүд их бүх браузер дээр Firefox, Internet Explorer, Safari өөрөөр браузер дээр бүгд энэ дээр өөрөөр үүдлийн систем, өөрөөр компьютер, өөрөөр гар утас юм бүх төхөөрөмж дээр бүгд дээр тестлэх боломжтой болно гэсэн. Тэгээд бас бүгд дээр коммент хийж болно. Аа тэгээ үүгээр мөний өнөөдөр презентацийн дуусч байна. Нэгдэг минь үзсэнд баярлалаа. Тэгээд асуух зүйл надтай коммент хийж үлдээж болно. Коммент хийж үлдээгээр гэж хэлж байна. Ямар нэг сэтгэл, ямар нэг асуух зүйл. За тэгээд дараагийн видео оролцлого ярьтай.